амьдралдаа бүр басан зогсчих нэ. Харин тийм ээ. Бас нэг өөрөөс чинь гадна бас нэг тэтгэврийн нэг эмэгтэй холбогдсон юм л да. Тэгээд 650 мянган төгрөгийн 750 мянган төгрөгийн тэтгэвртэй тэгсэн чинь нөгөө байшингийнх нь тогны зардал нь халаалтаар тогоор халдаг. Тэгсэн чинь сая даваагаараа явцсан. Сая 33 мянга гарсан. Одоо би яана гэд ойлоод холбогдож яасан. Тэр бас сэтгэл өвдгсөн надад бас. Харин тийм ээ. Над одоо хэцүү байна. Цалингаа аваад тийшээ өгчдөг. Эхнэрийн цалин бас нөгөө төрийн байгууллагын цалин 2% заавна 480 сүүлийнх нь 800 гэж аавна. Ямар ч юм байхгүй. Нэг бол төр захиргаа маань цалин бүнлүүгээж байгаа нэмж өгөөсэй гэж бодсон. Цалин мөнгө нь хангалттай бол одоо тогны мөнгө нэг гарч ирж хамаагүй юм да. Харин тийм дээ. Одоо тэгээд одоо энэ сард арай баг гарчих болов гэсэн чинь яг ярээ сая 50 мянга гарлаа. Тэгээд хөнгөлөөд нөө шүнийн тариф нь одоо тэг мэд яам гэлээ тэгсэн юмнэл 73 мянган төгрөг хасчих штеп. Хөнгөлөлтөөрөө 73 мянгаыг л хасж байна. Тийм шүний одоо хөнгөлөлт нөгөө янз янз юм байдгүй гэсэн би одоо 11 цаг өнгөрөөгөө 12 та уралдаал нөгөө энэ янз янз юм одоо залгаж байна. Тэгэхээр нөгөө тийм нэ тэгсэн яг хийвэрээ. Өглөө 6 хүртэл авах шүү те хөнгөлт чинь 5:30-д унтрааж байгаа шүү дээ. За тийм. 5:30-д унтраа яаш. Тэгнь. Сэрүүлэг тавьцаа одоо ажиллагаа явахаас өмнө 2 цагийн өмнө бос нөгөөдгөө унтраа. Тэгээд одоо буцаад нойр хүрэхгүй. Тэгээ ажил дээрээ өнөөдөр одоо ингээ өдөр нь үүргэлнэ. Яан та. За сумья би төр захиргаа маань сонсдог болов баг юм. Одоо сонсох гэж л хэдүүлээ нэвтрүүлгийг хийж байгаа да. Үзэндээ хэдүүлээ тэгээд одоо. Өдөр болгон би давтнаа хөө. Чиний энийг чинь би бас ахаад хэдэн өдөр давтаад хэлээд өгөө тий. Одоо тэгээд манай нэвтрүүлгийг одоо өөрөө сонсдог бол төгсгөл дээр нь би бас хэлж байгаа шүү дээ. Та хэрвээ асуудлыг хариуцдаг хүн бол таны эхнэр нөхөр чинь найз нөхөр чинь байгаа бол заавал энэ олонний үг ортой юмнаас бас нэг ажил хэрэгдээ тусгаачаа гэж би заавал давтаж хэлж өгж байгаа юм шүү дээ. Бас одоо энэ чинь би бол байр сонсдог л байна. За сумья минь баярлалаа холбогдсон. Би тэгээд байнга давтнаа энэ асуудлыг ер нь бол тий бас жигтэй хүмүүс байдаг үл жихэнд нь дамжуулаад тархинд нь очтол одоо хийх юмсан даа гэж хичээж сууд юм штэ хөө. За баярлалаа. За өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Замын хөдөлгөөний соёлтой оролцоорой. За манай сумья бол 2 дахь холбогдож байгаа миний санаж байгаагаар өмнө нь бол бас нэг сая хэдэн мянга гарчаад тэгээд юу илээ төлөхөд нэг цалин бүнлүүгөө хүлээж авах оронд тогийн таслаад явцсан 3 өдөр дөн өвлийн хүүтнэр тогийн тасалсан. За тэгээд нэг юм тогоо таслуулчаа хүн чинь сандрахтаа мөнгөний төлчөөд мончороо дууцсан чи 2 өдрийн дараа ирсэн. Амралтын өдөр таараад тэгээд нэг өдөр арайч тогоо таслуулаа. Би залгуулаа 3 өдөр би хөлдөж өгөх шахлаа гэд холбогдож яс нэг үе бол айгүй тод санаад байгаа юм. Бас л гээ юу юм дээ одоо даслахтаа хурдан залгахтаа удаан болчт юм уу? Нэг ийм онцлогтой юм болоод байсан юм да. Ямар ч сан тэгээд манай сумьягийн нөхцөл байдал бол ганц сумья биш л дээ. Сумья шиг олон иргэдийн хувьд бол энэ үнэхээр одоо хүндрэлтэй сэдвэл дээ. Манай уугнаа найруулагчийн ээж бас саяхан орж ирээд бас одоо манай ажил дээр ирдэг л дээ. Тэгээд уугнаа найруулагчийн ээж бас л хэлжсэн. Гэхдээ манай тогны мөнгө бараг сая гарлаа. Тэтгэврийн гүшин надад бол өстой үнэхээр чанга байна гэдэг. Тэгээд бид нар чинь уугнаа бид нар чинь сэтгэл өвдөөд уугнаа бас одоо цалингаас дэм үзүүлж байгаа болов гэж би хоорондоо би бол тэгж ойлгож байсан. Тэгээд үгүй үнэхээр хэцүү шүү дээ. Тэтгэврийн гүшинд бол одоо тэгээд 5 дахь АЕВ бодвол уг нь төр засгийн бодлогоо дэмжүүл одоо ингээд бас одоо цахилгаанаар халаачмаар байдаг. Дээрээс нь цахилгааны төлбөр нь ийм болоод байвал тэтгэврээсээ даваад байвал одоо яаж амьдрах гэж байгаа юм бол доо гэж бодох юм. Идэж уухгүйгээр төлөөд авт чинь нөгөө тэтгэврийн мөнгө нь халаалтныхаа мөнгийг авч чадхаа байсан шүү дээ. Ийм л байна. За та бүгд маань 95-9-10-55 95-9-10-55 утсаар холбогдоод хэлий ярий гэсэн зүйлээ хэлж өөрийнхөө үжил бодлыг илэрхийлээрэ гэж хэлмээр байна. За энэ хооронд би түрүүчэн бас нэг ярьж байгаад өргсөн юм аа тэшин дэмжүүлье. Энэ юу яасан юм аа? Энэ байна. За 95-46 та сонсогчийг авчи дөө. Байна уу? Оо байна. За. Сайн байна уу? Та шууд эфирт холбоглоо. Та нэрээ хэлээрэ. Цогтой байна уу? Оо цогтой. За өдрийн мэндэ. За би өөрөө чинь сонсож байна уу? Тэгээ энэ сайн сонсож явлаа. Тэгээд саяны
миний өмнө холбогдсон нөхрийг юу юм. Манай одоо нөө төр төсгийн бодлого янзын төрөлийг хадгалж заавал тал нүүсний утаамата одоо цагаан алааг утаад чамны алааг наймааргүй дэвэж зогсов. Өмнө нь 320 морь 30 гараад байсан. Одоо 600 зогсов. 590 их гарах. Тэр шүүх хөнгөлт гэдгийг нь гайхах. Түчээд юм уу бүгд хахах юм ямар ч. 40 мянган хасагдаад байна уу? 40 мянган хасагдаад 550 дээр түжигдэх болж байна. Тэгвэл энэ үеэрээс нэг чимэг ядсан автомобиль нэг чимэг дөрвөн бодоод идэж байна. Би бол одоо тэгж хар санаад байна. Энэ оны комбинээд одоо энэ олон түмэн дээр гад ятчироо дээрээс нөхөн тогны зүрээс инээ тэгээд тааjan хэрэгтэй юу вэ? Тэгэлгүй яах вэ? Чанга байл. Энэ тогны үеийг бод харгад ботмоор хуучин дээрээ ятах нь аваач юм. Хэлээд яа. Ядаж хуучин дээрээ очмоор байна гэж. Чи одоо өндөр гарцаагаа гэж тэгсэн мөртлөө цаасаа тэгээд удаах нь юу төлөхгүй байгаа юм чи гэдэг гайхам тайв. Одоо таабарчлаа. Одоо өмнөөс аларч байна. Яанда энэ ч одоо нэг сайхан зүйл биш те одоо яаж амьдр гэж байгаа юм болдоо л гэж боддсон да хаа. Одоо тэгээд гол маань чи нэг ганц гэрөөгийн байшинтай нөхцөлийг ингэж хийж байгаа юм. Объект нөхцөлийг бүр балардаг байна. Чиглэлээр авчихсан. Манай радиогийн тогны мөнгө шууд 4 дахин өссөн штэ. Нөгөө 300 кВт-аас дээш гарангууд чинь юу илээ баг тариф нь нуглаа тоглоод өсөд илүү бүр амар гараа бид бас өмнөдөө шокерсоо хэсэг зурт бол ерөөсөө яана гээл одоо тэгэл бүрөөсөө байдаг хэмнэлт болгоныг л хийж ин бид. Тэрөөсөө одоо тэгэл амьдаа нөө шалны алаарч манах тэгээд яг өдөр салгаж болдоггүй нөгөө өөр гал байхгүй байна. Тэгин. Тэгэхээр одоо өдөр шингүүл асаалтаа авах хэдэн хүүхдээ үлдээж болчих гэдэг. Тэгэлгүй яах вэ? За хэлж өгмөр байна. За тэгё би бас ер нь заавал хэдийн өдөр хэлж өгье. Ойрын хэдийн өдрөө ч хүүтэн өдөр байна. Ер нь бас анхаарал дааваасаа гэж хүсэндээ л энэ нэвтрүүлгийг хийж байгаа. За тэгээд цогтоо баярлалаа. Тэгээд холбогдсон. Дараа ахиж холбогдоорой хөө. Тийм. Би ч танахыг одоо ингээд өдөржин нөгөө машинтаа бодсон юм. Заавал асуу. Тэгин. За тэгээд өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Замын хөдөлгөөнд соёлтой оролцоорой. Баярлалаа танд. За хоёрч иргэн маань холбогдоод ер нь тогны асуудал дээр бол нэлээд эмзэг хандаж байна. Яалтж байхгүй эн чинь одоо өстөнөр амьдралын анхдагч хэрэгцээ бол энэ хөвлийн хүүтэнд бол дулаан байх шүү дээ. Та бид нар хоол унд идэхтэй адилхан. Тэгээд үр хөвгтөө хөлдөөж олж гадах гэсэн. Сая манай байрны тэнд нэг 2 өдөр дулааны шом задарлаа. Зүгээр эхний өдрийн оройноо л бид хөлдөж хөнгө алдсан шүү дээ. Тэгээд гэтэл одоо яг энэ нөхцөл байдал манай гэр хороолд амьдарж байгаа энэ цахилгаанаар дулаанаа шийдсэн айлуудад яг ийм хүүтэн даарах зовын зовлонг бол одоо мэдэрж байгаа юмнууд бол ямар байгааг бол би тэгэхэд тэр 2 өдөр бол үнэндээ арьс махан дээрээ мэдэрсэн. Гэтэл би бол яг 2 өдөр л даарж байна. Энэ хэд маань хэдэн өдөр үргэлжлүүлээ хүүтний үе. Үнэхээр хэцүү санагдсан шүү. Тэгээд та бүгд маань 95 9 10 55 уцаар холбогдоод хэлий ярэ гэсэн зүйлээ хэлээрэ. Бас хараал ерөөлийн үг хэлэхгүй хин нэг одоо янз янзаар дуудахгүй бас нэг эфирийн соёлтой оролцвол туйлын зүгээр байх юм. 9964-тэй сонсогчийг авъя. Ману. Байна. Өдрийн мэндэ. За шууд эфирт холбогдлоо та нэрээ хэлээрэ. За төгсөө байна уу? За төгсөө би өөр чинь сонсож байна. За би нэг юм хүн болон хэлсэн байж магадгүй. Гэхдээ яг нэмэр болоод байгаа замын төвчрлийн планыг хэлчихсэн юм аа. За энэ замын төвчрэл одоо бас нэг үүсэж байгаа шалтгаан нэг нь гэрлэн төхөөнүүд маш өөр явсан. Тэгээд гэрлэн төхөөнүүд өөр явсан болохоор нэг би уулзалт дээр гэрлэн төхөө асаад дараагийн уулзалт дээр очиж ахаад төвчрэл үүсээд энэ ачаалаа ерөөсөө дийлэхгүй. Гэрлэн төхөөнүүд нь дандаа ингэж ээлж сөөлж ястдаг.
Энэ ойрын гэрэлтэн төхөөнүүдэд болиулаад тэр гүүрэн гарц хийгээд явгооны гарцаар зам хөдлөн үнтэн гарах биш. Дээгүүр замын хөдлөнд нөлөөлөхгүйгээр гарах боловч байж болох юм ба. Энийг ерөөсөө хийхгүй. Харин тийм шүү. Тэгээд нэг замын хөдлөлөө энэ хин зам тавьж ийн гэж тавиад байдаг. Төгжрлийн асуудал яг л хэнийг хийвэндээд байдаг. Энэ замын явгооны гарц дээр энэ гэрэлтэн төхөөний уулзруудыг даа ялангуяа энэ гандангийн уулзр байна. Нэгсэн уулзраас өнгөрөөл явгооны гэрэлтэн төхөөн дээр зогсоод нэг 100 м гэрээтэй явж байгаа юм уу? За тийм шүү, нэр тийм. Их төгжрлийн хүйсэр болж байгаа. Яг гандангийн тэр нэг үндэсний их сургуулийн тэр гэрэлтэн төхөө бол гүүрэн гарц хийхэд тэр маш болж байгаа юм баггүй хүмүүс. Тэр чинь ерөөсөө тийм замын хөдөлгөөнд гэрэлтэн төхөө чи маш их ачаал үүсгээд. Тэгээ шүү. Ойрхон гэрэлтэн төхөөнүүдтэй. Тэгээд гэрэлтэн төхөөнүүд дээр таймер зоочдөг, улаан гэрэлтэн гарахад торгуул бичээд ороод ирдэг. Тэгдэг. Ийм ингээд их юм бол яаж замын хөдөлгөөн ачаалланд буурахгүй шүү дээ. Яг л ядгаагүй л яваад. За ойлголоо. Би таны саналыг бичээд авлаа төгсөө. За өөр хэлж ярихаар юм юу байна? За яг л энэ талаар би айгүйх бодож явдаг ерөнхийдөө. За зөв. Гэрэлтэн төхөөнүүдийг тийм байна. За би таны санал дээр бүр анхааруулаад дараагийн өдрөд хэлжигнэ. Энэ бас нэрийн бодууштай бас шинэ өнцөг орж ирж байна. Их баярлалаа гоё санал хэлсэнд. За өдрийг сайхан өнгөрүүлээрэ та. За баярлалаа. Танаа нэвтрүүлгийг дэмжиж үзлээ шүү. За баярлалаа. За сонсогчид минь ээ, би утасныхаа дууг одоо хаачаа. За одоо уламжлал ёсоороо өнөөдрийн холбогдсон хүмүүсийн хэлсэн ярьсан болгоныг нэгдхэн дүгнэж хэлж өгдөг уламжлал. 9974 дээр за ганц сонсогч нь авчаа да. Бано. Бан. За сүүлчийн сонсогч болоод ороод ирсэн шүү да. За баярлалаа. Та нэрээ хэлээрэй. Тавсрын. Лавсрын. За би сонсож байна. Одоо наад хүмүүстэй үндсэндээ одоо амьдрахын эрхийг зүгээр хэлсэн шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр одоо энэ Нямбаатар нэг шудраг 5 гэж хэлсэн тэр нусан гойж ирсэн Нямбаатарыг нэгдүгээр дайгуулмаар байх юм нэр ард хүн бас нэр босгож юу юм гэрнэ. Одоо наад тусаж одоо сүүлдээ бүр өгөө хэрээд одоо бүр хэлхүүг олдохгүй болоод шүү дээ. Тэр нэг одоо бид цөөхөн монголчууд шүү дээ. Нэг нь хайрмаар амьдрийг гэсэн чи одоо тараншаандаа ороо гэсэн одоо бахнаа хэлж шүү дээ. Тэгэл амьд хэрэггүй хилдээд үхвэ тараншаандаа ороо гэсэн ярьж шүү дээ. Тэгэхээр одоо энэ цөөхөн монголчууд мөр хоорондоо нэгдээд над өгөө хийлээ заавал бослог гаргах байгаа биш. Гэхдээ амьдралын төлөө хүн хэмжээд амьдрахаас тэгэхгүй бол бид нэр мөхөн шүү дээ. Би өөрөө цэргийн хүн. Тэгээд наад хүнтэй одоо яасан Нямбаатар энэ шудраг 5 км байна. Яттай хэрэгт яваагүй. Нэг санаа аваагүй усууд одоо ийм юм хийдэг байхгүй юу? Амьдрал мэдхгүй. Зүгээр нэг бичгийн таран таасан дээр амьдралыг хардаг байхгүй юу? Тийм байна миний хүү. Тэгээд одоо ахлаа өөрөө цэргийн цогтой хүн байна. Тэгээд наад усуудыг хараад үндэ өрөвдөж байна. Тэгээд дээр нь одоо манай нийгэмд энэ хамгийн гол нь юу гэхээр хүний харьцаг хэрэгтэй байна. Одоо машины өвдөсөн сүртлээр ингээд нэг дайрч маараад зүгээр нэг учир зүггүй одоо нэг тийшээ аврал урддаг байгаа юм шиг нэг юм болж шүү дээ зарим нь бол. Тэгэхээр нэгэнтэйгээ бас нэг харьцаад энэ чинь бүгдээрээ техниксэн дохоогоороо шилам олсон шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Тий, ингээд одоо болохгүй юмыг болохын төлөө хэдүүлээ явмаар байх юм. Тэгээд би сая нэг арай дүүгээ чинь байнга сонсч явдаг. Тэгээд үнэндээ наад хийж байгаа хүмүүсийн зарим зүгээр ингээд илэг илчээ хийж байгаа. Тэгэлгүй яах вэ ч. Миний хувьд бол яах вэ? Өнөөдрийн амьдрал бол яах вэ? Хитэн хөгжмөн гадаад байгаа. Тэгээд яах вэ? Болоод байна. За өөрийгөө одоо дугаа суугаад наа хичвэ штэ. Тэгэлгүй яах вэ? Баярлалаа танаа нэвтрүүлгийг үздэг өөрөөсөө байнга сонсдог хоёр ярьдаг ард түмтэйгээ бас нийтдээ байдаг. Өөрөөсөө баярлалаа гэж хэлээ. Наадаа сайн ярьцгаа цаашаа. За тэгье. Тэгээд нөгөө тавсрын одоо яруу найрагч битүүг байгаа шүү дээ. Ард түмэн зөвхөнгөө ороод ирэхэд тусаар одоо юугаар онцлохгүй тийм юу ирэх шүү гэдэг одоо ирэх гэдэг. За тийм ээ. Наад хингүүч чинь энийг одоо боддог болов гэж бодоод байна. Наад хингүүдийг одоо яах яа гэж байна. За. Боддог болов
Одоо хэрвээ аминдуудаас гэх юм бол нэг хурын нухстай ихээр тэгээ явахд наад чинь цааш бэлэг болно гэсэн. За баярлалаа танд холбогдсонд. За тэгээ та өдөр сайхан өнгөрүүлээрэй. Тэгээ за. Баярлалаа. За ингээд одоо би ёстой жинкнээсээ уцсныхаа дууг хаач. Та бүгд маань хотлоо маргаач амралтын өдөр. Би нэгдэх өдрөөс ахгуулаад яг л эфир дээрээ сууж л байна. Ер нь бол бас нэг зүйлийг бас онцлоод хэлэхэд би яг энэ нэвтрүүлгээ 1-р, 3-р, 5-р өдрүүдэд хийж явах юм байна. Хуучин бол би 7 хоногийн 5 өдөр хийдгээс би одоо бас нөгөө ажлынхаа цагийн зохицуултыг хийгээд би бас орой бүр 21 цаг хүртэл бас эфир дээрээ гардаг болж байгаа учраас 1-р, 3-р, 5-р өдрүүдэд яг энэ нэвтрүүлгээ хийчихэд за бас орой одоо 18 цагаас ахгуулаад 21 цаг хүртэл яг эд төвжирлийн үеэр бас жолооч нар та бүгдтэйгээ хамт байхаар ажлын цагаа зохицуулж байгаа. Тэрүүгээрээ бас төвжирлийгээ бас мэдлэг болгоё гэдэг урайтайгаар гэртээ харих зам гэдэг нэртэй гоё нэвтрүүлгийг та бүгдэд бас өргөнэ. Гэртээ харихгээ төгжирж явах хоорондоо хэдүүлээ сайхан жаргал зовлон зөндөө юм хэдүүлээ сайхан ярилцсанаа. За өнөөдрийн холбогдсон сонсогчдынхаа хэлсэн ярьсныг нь томилж өгдөг ийм уламжлалтай 9921-т Сумья гэдэг сонсогч холбогдлоо. За тогны асуудлаар ярих гэсэн юм аа. Урд нь би бас танай радиотой холбогдож байсан. Ярьж байсан сэдэв маань гэвэл яг л хэвээрээ байна. Өмнөх сард би 1,50,000 төгрөг тогны мөнгөд төлсөн. Энэ сар тогны мөнгө гэсэн яг нөгөө 1,50,000 төгрөг. Бодвол өмнөх сарын дуурайгаа бичт юм уу, яад юм бол мэдэхгүй байна гэсэн. За тэгээд цалингаараа тогны мөнгөө төлөөл одоо дууслаа да. Яадаг ч юм блэ дээ. За тогны хөнгөлөлт гэдгсэн 90 мянган төгрөний хөнгөлт байна. Шөнийн 12 цагаас өглөөний 6 цаг хүртэл тогны хөнгөлт байгаа. Тэнгүүд би 12:30-д тогоо залгаад өглөөний үүрийн 5 цаг 30 минутад тогоо салгадаг. Тэгээ би үүрийн 5 цаг 30 минутаар одоо сэрүүлэг тавьж ягаад ингээд бүр хичээж тогоо салгадаг юм байгаамаа. Гисэн хэдий ч л одоо тогны мөнгө өндөр гарсаар л байна. Одоо яамаар ч юм дээ хэвлэл мэдээллийн хэрэгсэл минь ганц одоо танаа радио гэхгүйгээр бүх хэвлэл мэдээллийн хэрэгслийнхэнд нөгөө телевиз юу байдгийг тэр хүмүүс минь одоо хэрвээ одоо боломжтой бол ирээд манай дээр сурвалжлаг аваач ээ. Үннээр нь өгүүлье. Тогийн залгуул ийм байна. Нүүрсээ төлвөл ийм байна. Жаргал зовлон ийм байна гэд би нээлттэй ярьж өгөхөд бэлэн байна гэж манай Сумья гэдэг сонсогч маань холбогдсон шүү. Бас үнэхээр Сумья бол ганц энэ Сумья биш л дээ олон Сумьягууд яг л ийм байдалтай байгаа хаа гэж бодож байна. За 9946 та цогтоо гэдэг залуу холбогдсон. За сая би танай нэвтрүүлгийг сонсож явлаа. Нөхцөл байдал бол над дээр ч яг адилхан л байна. За би бас одоо юу яагаад тогны мөнгөө төр засгийн бодлогоо дэмжиж соёлтой цэвэрч байдлын гэж бодоод байшиндаа шалны халаалт тавьсан юм аа. За тэгтэл 320 мянга гардаг байсан өмнө жилүүдэд. Гэтэл одоо бол 600 мянга, 590 мянга гардаг болж байна. За шөнийн хөнгөлтийн гээд харахаар 40 мянган төгрөгийн хөнгөлт авсан байх юм. Одоо яахаараа ч ингээд идэм да нэг талдаа бол би хардах эрхийнхээ хүрээнд энэ бол ер нь биднийг лойрдж байгаа юм биш үстэй гэж бодох дөрөв хүртэл тулж байна. Яамаар ч юм дээ. За ядчил хуучин үнийн дүнгээрээ тогны мөнгөө бодуулаад төлдөг болчмол одоо ядчил дээр байна да гэдэг саналыг хэлсэн дээ. Одоо аргаа барсан хүний үг юм байх туу. Цогтоо шиг, Сумья шиг олон иргэд бол үнэхээр энэ тогны мөнгөний тогныхаа төлбөр дээр бол үнэхээр сөхөрж байгаа гэж бодож байна. За ялгаа байхгүй, манайч ялгаа байхгүй дээ. Тогны мөнгө бол өдрөөс өдөртөл их гарах юм. Тэгэл одоо бид нар ч одоо хаа юу гээл одоо бараг л хэдэн хүүхдүүдийнхээ өрөөний гэрлийг унтраагаал бараг харанхууд одоо сарсан багваа шиг юмнууд одоо бараг л байж байгаа нь халах болох юм байна шүү дээ. Ороо тэгэл ер нь хоолоо идлээвэл тэгэл гэрлээ бүдгэрүүлээл ер нь тэгэл нэг ширээний гэрэл нэг тэр том өрөөндөө нэг асаасан шүү болоод нэг зургатныхаа гэрлээр л бараг л худалч хүнд одоо байж энэ одоо юу гэнийх унтан унттлаа. Тэгэхгүй нэр тогоо асаахан гутал ерөөсө тогны мөнгө өндөр гарчин гэл одоо дээр доргвол нөгөө муу хамгийн бага нүртэл тэн дээр санаа зовцсон тогны гэрлээ бүдгэрүүлэх гэсэн гүйж явсан. Тэгээ бас нэг талдаа бол би бас энийг бол гашуун инээд юмдаа л гэж бодож суусан да. 9964-т төгсөө гэдэг хүн холбогдлоо. Залуу байсан. За төгжрлийн тал дээр бол би бас нэг хэд хэдэн зүйлийг хэлмээр байна гэсэн. За манай энэ замын гэрлэн дохионууд бол ер нь ойр ойрхон тавигдахын их зөрж асаад байх юм. За тэгээ ойр ойрхон аснаа гэдэг чинь ойр ойрхон төгжрөл үүсгэх нэг шалтгаан болоод байна шүү гэж хэлсэн. Тэгхтэрээ тулах юм бол зүгээр хамгийн ойрхны гарчвал зарим одоо
гүүрэн гарц гэрлэн дөхөөнүүдийнхээ оронд гүүрэн гарц тавьчвал машин заман чулуунаар явчихна, иргэдэн ч гэсэн гүүрэн гарцаараа яваад аль хөдөлгөөнд нь бол цаад учрахгүй юм уу да. Энийг бол төр засгийн удирдлагууд минь бас анхаараач. Дандаа шин зам барьнахээс илүүтэйгээр энэ гүүрэн гарц тавиад хөдөлгөөний эрчмээ сайжруулах тал дээр бас анхаараач гэж хэлсэн. За хамгийн тод жишээ бол Гандан их нялхас хоёрын хооронд байж байгаа юм гинэ. За их нялхсаас уруудаад Гандан орхон хооронд 100 хүрэхгүй метрийн зайд дахиад гэрлэн дөхөөр тулдаг. Ингээд тэнд бол мөнхийн төгжрөө үүсчээдгээ гэж хэлсэн. За бас нэрэн бодууштай санагдсан шүү. За би энэ санал дээр бол 5 гашуу тавьсан. За гэрлэн дөхөөнүүд дээр бас 5 гашуу тавьсан. За нөгөө ихтгэлт баян шиг нөгөө дундаа цэгтээ бол ямар юм байдаг шиг би 5 гашуу тавьчихдээ. Тэгвэл бас олон саналууд дундаас бас нэг арай давтахыг нь ялгаад байдаг санаатай юм. За 9974-тэй лаг сүрэн гэдэг сонсогч холбогдсон. Лаг сүрэн их бол ер нь урд нь бас хэд хэдэн удаа манай радиод холбогдож байсан. Их дайчин цоглог ах байгаа мó. Ер нь бол бужигнуулчих л гэдэг байгаа хүн. Их ирмгээ зоригтой бас л зөвстэй аавын хөвгүүдийн нэг юм уу да гэж надад санагддаг. За наад хүмүүсийн чинь амьдралыг нь сонсохоор надад бол эрлэг зүрх өмдрөх юм аа. За би үл яах вэ? Бас нэг хүүхдүүд маань гадаад дотоод байдаг өөрийнхөө хар амыг аваад явах хэмжээний л байна. Гэхдээ би өөрийгөө бодохоор бол дугуй байчмаар нийт ард түмнээ бодвол хэлхээс өөр аргагүй байдалд орлоо шүү. Энийг зөв ойлгоорой гэж манай лагу ах маань хэлсэн. Бас үнэн л дээ, энэ л үнэн. Хүн болгон харамаа хичээгээд байвал хэн нийтийнхээ төлөө дуурах вүлээ гэдгийг л бас бодох ёстой л доо. Ер нь бол энэ төр засгийн шийдвэрийг харахаар энэ тогны мөнгөний энэ өсөлт мөсөлтийг ингээ харахаар ер нь бол биднийг хөлдөж өгөх гэснээс л ялгаагүй байдалд оруулж байгаа шүү дээ. За дарга цэрэгнэр минь ер нь бол амьдрал мэдэхгүй цагаан цаасан дээр л ард түмнийхээ амьдралыг шийдэж байна. Хөрсөн дээрээс буугаачаа гэж одоо хэлмээр байна гэж хэлсэн. За би маш давчилж байгаа шүү. За бас эфирийн соёл гэдэг утгаар нь нэлээд мань хүн бол нэлээд эмоцтой орж исэн. Тэрийг би арай жаахан зөөлрүүлж ижиглөө. Тэгээд дарга цэрэгнэр минь цаасан дээр амьдрал шийдэхээс илүүтэйгээр амьдрал дээр хөрсөн дээрээ бууж ард иргэдийнхээ үгийг сонсож ард иргэдийнхээ аж амьдралыг бас нэг бодит нүдээр хараасаа гэж хэлж уриалж байна гэсэн. За тэгээд ер нь жолооч нар минь монголчууд минь бас одоо хэдий амьдрал маань хитүү чанга байгаа ч гэсэн бие биентэйгээ соёлтой харьцчаа. Хүнтэй хүн ёсоор харьцах юм бол бас одоо ядаж бидний зүгээс шалтгааллах зүйл нь юм шүү дээ гэдэг саналыг бол манай 9974-тэй лаг сүрэн гэдэг сонсогч маань хэлсэн шүү. За ингээд манай өнөөдрийн энгийн яриа нэвтрүүлгийн ээлж дугаар маань өндөрлөгт өгч байна. За манай радио бас өөрийн үйл ажиллагаагаа өргөжүүлээд бас одоо чадах чинээгээр сонсогчдод бас сонирхолтой нэвтрүүлгүүдийг хийхээр чадхлаараа одоо чармаан үйл ажиллагаагаа өргөжүүлэхээр тэмцэж байгаа энэ цаг үйл дээ. Бид нар бас нэг аятайхан хөтлөгч авчмаар байна. За нэг найруулагч авчмаар байна. За бас нэг маркетингийн менежер ажилд авчгаар ийм сонирхож байгаа юм шүү. Тэгээд хэрвээ та бүгд маань энэ ажлын байруудыг сонирхож байгаа бол 9664 80 тэгтэг 9664 8000 гэдэг утсаар холбогдоод би ийм ажлын байрууд дээр сонирхож байна гээрээ чадахгүй мэдхгүй гэж битгий санаа зов. Бид бол заагаад сургаад авдаг хамт олон. За ялгаа авахгүй би ч гэсэн жил гарантайгийн өмнө орж ирэхэд бас л одоо өстой жинхэнэ хөлдөө төмс шухал юм байсан. Намайг ч тэгэл сургаал авсан штэ манай залуучууд ийм байгаамаа. За ингээд өнөөдрийн энгийн яриа нэвтрүүлгийн маань ээлж дугаар үгээр өндөрлөө. Хэрвээ та асуудлыг хариуцсан хүн бол хэрвээ таны эхнэр нөхөр чинь, найз нөхөд чинь, ойрын хүрээлэлд чинь байдаг хүмүүс асуудлыг хариуцсан хүмүүс байдаг бол энэ олонний хилээд байгаа, ард түмний хилээд байгаа энэ олон саналуудыг бол нэг тунгаагаад ажил хэрэгтэй тусгах талаар нь заавал хичээгээд үзээрэй. Олонний үг ортой гэж үг байдаг. Энэ дундаас чинь авчгаар хэрэгжүүлчмээр олон сайхан санаанууд байд юм шүү гэдэг үгээр өнөөдрийн нэвтрүүлгийг жаргаая. Хин нэгэн хар бур толгойтой хүмүүст битгий найд. Бид нар бол энэ улсын эзэн, та бид нар өөрсдийгөө л хөгжүүлнэ. Нэг өдрийн өмнө ч гэсэн асуудлаа шийдэж гэмээн л нэг өдрийн өмнө ч гэсэн бид нар арай дээр улсад амьдрах нөхцөл байдал маань бүрдэх юм аа гэдэг үгээр өнөөдрийн